Хамтдаа жүжиглэсэн тоглолт хий. За, жүжиглэсэн тоглолт гэхээр тийм том кино утгаар нь битгий ойлгоорой. Маш богинохон хэсэг байгаа. За, тэрний юу гэхээр «Би чамд хайртай» гэдэг кино байдаг те. За, тэр киног үзсэн те бүгдээрээ. Үзсэн үстэй. Хоёр нэг нэг юм уу? Та хэдийн үе гэхээр ч одоо нэг нь л таарна даа. Наад баяраа За, тийм, яг зөв. Одоо Баяраа Өрлөө хоёрын хэсгийг хамтдаа явна. За, манай Өрлөө хэлдэг. За, би ганцхан удаа тайлбарлая. Энийг та нар ойлговол ойлгоод, ойлгохгүй бол үзээ. За, Өрлөө хэлдэг: Баяраа, хоёулаа хүүхэдтэй болъё. Эрэгтэй ч гарсан, эмэгтэй ч гарсан Золбоо гэж нэр өгье гэж хэлдэг те. За, манай Баяраа юу гэдэг билээ? За, чи ганц ойртуулсныгаа юу гэж бодоод байна? Наад үгээд дэлгэртээ тэр би өөр хүн шүү те. За, яг энэ хэсгийг бүжиглж байгаа. Яг төгсөлтийнхөө баяр дээр энэ хэсэг киноны хэсэг явагдана шүү дээ. За, яг тэр бүжиглж байгаа гоё ингээд тэр гоё хэсгийг хамгийн гоё үзүүлсэн хос өнөөдөр бид бүгдийн гар өргөлтөө. За, бүгд гараа өргөнө шүү за юу. Хамгийн сайн үзүүлсэн хос дээр гараа өргөөд, за, хамгийн олон гар өргөлтийг авсан хос өнөөдөр ялагч болох юм байна. Ойлгомжтой юу? За, хоёр зах зогсож байгаа юм чинь би хоёр захын залуу хуруудчих гэж та. Хоёр захад байгаа залуу хуруудчих. Тэгээд аль талаас эхлэх шийдчихье. Та нэг хоёроо шийдчих. За, 1 2 3 и. За, ялсан учраас эндээс эхлэх нэ. Нэгдүгээр хос, хоёрдугаар хос, гуравдугаар хос, дөрөвдүгээр хос. За, ойлгомжтой. Дараа талаасаа ойлгосон. За, та хэд 2 минутын хугацаа өгөөд бэлдчихсэн. Би даян зохицуул тавьж. Тийм шүү дээ. За, эхний хосыг урьж байна. За, бусд нь хоёр талгаа болоод өгөөрэй. За, та энэ тэгэхээр гоё бүжиглэн шүү дээ. Одоо энэс сая яваа. Өгнө, мик өгнө. Эхлээд би жоохон бүжиглэж. Жоохон ойрт. Аа, тий. За. Өндөр, жоохон өндөр болох юм уу? За, би жоохон Өрлөө. Хоёулаа хүүхэдтэй болов. Аль нь вэ? Ганц ойртуулснаа юу гэж бодоод байгаа? Чи тэр үгээ дэлгэртээ л яв. Баяраа. Хоёулаа хүүхэдтэй болох ямар нэртэй болох вэ? Ахаа чи бүү чи Золбоо гэж нэр өгөх үү? Ганц ойртуулсан юу гэж бодоод байгаа? Тэр үгээ баяраа. Аль Баяраа? Аван сартаа. Энэ харж байгаа үстэй тий, одоо энэ дээр гар өргөд ивчгээ та бүхэн маань сайн харж байгаа болов уу гэж бодож байна шүү. За. Бид хоёр энэ зүгээр ямар шууд дайрал өндөр нам нам таарсан бүр тий. Яг л тэр үеийн одоо манай хоёр юм шүү. За, амжилт хүсье. Бимба. Бимба, сонсож байна уу? Хоёулаа хүүхэдтэй болох уу? Хоёулаа хүүхэдтэй эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай. Золбоо л гэж нэр өгөх үү? Тийм гэнэ. Чи нэг чи надад өгөөч. Шомбоор болоод. Ганц ойртуулснаа юу гэж бодов? Би өөр хүн шүү. За, сүүлийн бас манай хоёр одоо нүл туршлага байгаа л даа. Тэ. Тэрэж. Баяраа. Хоёулаа хүүхэдтэй бол эрэгтэй ч байсан, эмэгтэй ч байсан Шинзоо л гэж нэрлэе. Шомборолоод идэг. Чи ганц удаа жогорсноо юу гэж бодоод байгаа? Тэр үгээ шомборолоод л. Тэр заваан хэдэн чинь энэ хүүхдийг л яваад байна. Бодод унтах хүүхдээ. За, баярлалаа. Маш амжилттай манай дөрвөн бас гараад ирээрэй. Манай дөрвөн бас гараад ирээрэй. Маш амжилттай бас тоглоомоо бас даалгавраа биелүүллээ. Ангид олныхоо өмнө бас тий. За, мэдээж одоо маш олон тоглоомыг. За, яг гарсан дараалалаар гоё зогсож байгаа. Бусдаа хайцъя. Нөгөө хоёр хүүхдээ хийгээ явцсан юм шүү. За. За, хоёроо төр зүр орчих юм уу наадах. Зүгээр хамаа туулаад босч тий. Зүгээр сууж байгаа чи тий. За, за болцсон уу. За, хамгийн эхэнд үзүүлмээр үзүүлсэн хос жоо урагшаа алхаарай. За, энэ хоёрт маань одоо гар өргөлтийн тоог харцгаая. Санал өгөх хүн байна уу? За, нэг байна. Вэ. За, зүгээр нэг нэг гараа яг өргөөд өгч. За, нэг, хоёр. За, багш өгсөн байна. Гурван байна тий. За. За, та гурван хүний санал авсан түр байж байгаа. За, хоёр дахь хос дээр хэдэн хүний санал байна, хамтдаа харцгаая. За, нэг хүн дээр санал өргөнө тий. За, та хоёр шууд суугаарай. Та хоёр дээр хийж чадна ёо. Ямар хэцүү юм бэ? За, гурав дахь хос дээр гар өргөлтийг хамтдаа харцгаая. Сайн харсан болов уу гэж бодож байна. Шомбороор өргөцсөн байна. Нэг байна, хоёр байна. Гурав байна. За, нэг хүн өргөцлөө. За, дөрвөн хүн өргөсөн учраас та хоёр суулаа. Аль зуунаа? Үгүй, та хоёр дээр тэр хоёр багш гээ гурван хүн өргөсөн. Цаадлын хоёр хос тий. Нэрвч юм уу багасаа. За, манай за манайх юм. За, хамгийн сүүлийн хос дээр хэд хүн хамтарцгаая. За, 1 2 3 4 5. За. За, маргаан хүн байна. За, ингээд манай өнөөдрийн ялагч хос тодорч одоо албан ташилтыг өргөн барья. Манай хоёр чинь ямар олон юм бэ? Тэд хоёр бас үнэрт тоглолоо тий. За, энэ хоёроос сэтгэгдлийг сонсъё. Баяраа. Миний хувьд бол яг хүүхдтэй болж болж ирсэн. Гэхдээ миний хүүхэд би шомоор хүүхэд байсан. Тэр үгээ шомоортой. За, анхаарал чи үрлээ шүү дээ. Анхааралтай үзсэн үзэгчдэдээ баярлалаа. Дахиулах бол хэлээрэй. За, энэ хоёрын тахилтыг одоо нөгөө амралтан дээр очиж байгаа хэдүүлээ юм үзье тий. Амралтан дээр очиод орой яг унтахын өмнө за нөгөө хоёр чинь хаана байна гэдэг. За, та хоёр тэгээ тэр үед бас гоё үзүүлж өгөөрэй гэж хайр сонссон тий. За, 3 хоног ер нь энэ хоёрыг үрлээ байна гэдээ дурдсах бас эвгүй дээ тий. За, баярлалаа, маш гайхалтай өдөр хоног өдөр үргэлжилж байна. Та бүхэндээ зориулаад яг одоо хөтлөгч нь гоё аядвар бичлэгээр дэвшүүлье. Ба нэр ялагчийн шагнал амралтан дээр шүү за. Энэ хоёр бас шагнал яаж үгээ хараад байх юм. Эмэгтэй нь ялангуяа араас бүр аймаар хараад байх юм. Үгүй шүү дээ. Үгэн юу сантай. Очиж байгаа шингэнээр төлчихье гэдэг. Угаасаа та хоёр сайн ууж байлаа, би харсан. Ангиас хамгийн сайн уудаг юм. Аа, бодлоо.